Сайн байцгаана уу? Өнөөдөр бол 3 дугаар сарын 8 буюу эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр. Мартын номны баярын өдөр тохиож байна. Энэ өдөр ирсэн мэндчилгээнүүдээс хамгийн эхний цэцэгтэй мэндчилгээнийхээ эзэнд дэлгэгийг нь гарталж өгөхөөр, мөн захидлыг нь уншиж өгөхөөр гэрийнхэн нь гадаа ирсэн байна. Ингээд мэр эгчтэй бүгдээрээ мэндчилгээг нь дамжуулцгаая. За, сайн байна уу? Сайхан амарсан уу? Баярын мэнд хүргье. Монгол замын цэцэгт мэндчилгээнээс явж байна. Тэгээд танд хаягдсан бэлэг болон захидал ирсэн. Тэгээд танд гарталж өгөхөөр хүрэлцэн ирлээ. За, юун түрүүнд энэ гар урлалын цэцгийн боглоо танд барьж байна. За, мөн баярынхаа ширээн дээр хатад дарсыг бэлэглэж байна. За, мэндчилгээг хэнээс хүлээж авч байгаа гэж бодож байна? Тэд маань болоо л гэж бодсон. Тэр нь гэж л хэлж байна. Хүүхдүүдээс нь хэн хэн хол байгаа вэ? Хол амьдарч байгаа вэ? Байгаа л одоо. За, тэгвэл би танд захидлыг уншиж өгье. Сайн байна уу, ээжээ? Хайрт ээждээ, энэ захидал очих өдрийн мэндийг хүргэе. Ээж минь тандаа шүлэг хэлэх гэж бичмээр байвчиг ээрч бүдэрч гоё үг хэлж чадахгүй байна. Ээж минь таныгаа магтъя гэхлээр энгийн их хайрыг тань илэрхийлж хүрэх үг үсэг нийлэхгүй байна. Ээж минь, та охиндоо аавыг минь орлох уул юм шүү. Ээж минь, та үрсдээ энэхүү хайрын ундраг юм шүү. Ээждээ олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд, Мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Хайртай шүү тандаа. Охин Байгалмаа, хүргэн Батсайхан, гурван хөөрхөн үрээс нь тандаа баярын мэндчилгээ илгээсэн байна. За, захидлыг нь гарталж өгье. За, мэндчилгээ авсан сэтгэгдлээ хуваалцсан уу? За, хэлэх үг олдохгүй нэ, хүүхдүүдээ эрүүл энх аз жаргал сайн сайхан магтан өсөн. Эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. Өрөн сайхан охинтой. Нэг сайхан амьттай. Тэ. Тэгээ бид хоёрын энэ хүүхдүүдийнх нь бэлгийг гардуулж ирж байгаа энэ мөч дүрсэнд мөнхөрч хадгалагдана. Тэгээд та өнөөдөр бас бидний эмэгтэйчүүд бидний хувьд гайхалтай сайхан баярын өдөр тохиож байна. Монголчуудаа, бүх эмэгтэйчүүдэд баярын мэнд хүргээч гэж хүсэж байна. Монголчуудын бүх эмэгтэйчүүд нь олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Эрүүл энх аз жаргал сайн сайхан хүсээрэй. За, баярлалаа. Танд бас таны амьдралд, таны үр хүүхдүүдэд илүү бүтэн сайхан дүүрэн жаргалыг хүсье. Урт удаан аз жаргалтай сайхан амьдраарай. Та минь урт наслаарай гэж ерөөе. Баярлалаа. За, баяр хүргээд би тэвэрчээ за. За.